That government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. 1959 оны 1-р сарын 8-ны өдөр Кубын нийслэл Хавана хотод Фидел Кастро ирснийг сонсоод олон мянган хүмүүс баяр хөөр болон гудамж талбайг дүүргэв. Энэ үйл явдал нь өөрсдөөсөө хэд дахин илүү хүн хүч болон зэр зэвсэгтэй байсан ч Фидел Кастро тэргүүтэй хувьсгалчдад ялагдал хүлээсэн Кубын цэргийн дарангуулагч Фелгунчио Батистагийн түлхэн унагснаас 7 хоногийн дараа тохиолдсон үйл явдал юм. Кастро нийслэл хотод орж ирснээр өөрийн хувь, өөрийн хүндлэлийг Куб орон даяар тогтоож, олон улсын тавцанд Кубыг хууль ёсны дагуу төлөөлөх нэгэн болсон байдаг. Тэрээр нийслэлд ирээд ард түмэндээ хандан, хувь тавилан Бурхан Тэнгэр өөрийг нь Куб улсыг өдөрдүүлэхээр илгээсэн нэгэн хэмээн мэдэгдсэн байдаг. Түүний үг магадгүй үнэнч байсан байж болох юм. Учир нь тэрээр 2008 он хүртэл 49 жилийн турш Куб улсыг ганцаараа захирсан нэг. Иймхүү Кубын хувьсгалын эцэг Куб улсын удирдагч Фидел Кастрогийн талаар хүргэхээр сэтгүүлч судлаач Солонбаатрын баяр миний би бэлэн болоод байна. Фидел Кастрог эрх мэдэлд хүрснээс нэг жилийн дараагаар Америк нэгдсэн улсын эрх баригчид өөрсдийнх нь эсрэг үзэл санаа тээж буй явдал, мөн зөвлөлт холбоот улстай хит найрсаг харилцаа тогтоож байгаа зэрэг явдлуудын улмаас Кубын хувьсгалт засгийн газарт ихээхэн анхаарал хандуулах болов. Кастроч мөн энэ үеэр Кубын тагнуулын байгууллагуудын үйл ажиллагааг идэвхжүүлснээр Америк нэгдсэн улсын засаг захиргаа өөрийнх нь эсрэг арга хэмжээ авах гэж байгааг олж тогтоосон байна. Иймээс тэрээр олон улсын хурцдмал байдал буюу зөвлөлт холбоот улс болон Америк нэгдсэн улс тэргүүдээ их гүрнүүдийн дайсагнацлан өөрийнх нь дэгдмийг аварч үлдэх цорын ганц түлхүүр болохыг ойлгосон байдаг. Өнөөдөр ч гэсэн Фидел Кастро Кубын ард түмний хувьд хувьсгалын эцэг хэмээн ард түмэндээ хүндлэгдсэн хിവэр байна. Түүний байгуулсан улс, түүний бүтээсэн тогтолцоо, түүний загварын засаглал өнөөдрийг хүртэл Куб улсад ам бүхтэй оршин тогтносоор байгаа. Аргач үгүй. Учир нь тэрээр Куб улсыг орчин цагийн газрын зурагт шинээр тэмдэглүүлсэн цор ганц нэгэн юм. Гэвч 1990 онд зөвлөлт холбоот улс задран унав. Зөвлөлтийн холбоотон улсууд болох зүүн Европын улсуудын ихэнхд нь капиталист зах зээлийн систем тогтож, социалист Вьетнам хүртэл Америк нэгдсэн улстай холбоотон болж, мөн бүгд найрамдах хятад ард улс хүртэл капитализмын зам руу алхаж явна. Тэгвэл хойд Солонгосын гис тооцвол дэлхийд жинхэнэ утгаараа коммунист замналаар замнаж буй цор ганц улс эдийн засгийн асрыг хүндрэлийн дунд Карибын тэнгисийн голд оршин тогтносоор байна. Фидел Кастро нь хорвоот мэндлэгтэй ядуу нэгэн байгаагүй бөгөөд баян газар эзэмшигчийн хүү болон мэндэлсэн байдаг. Хэдийгээр бүх зүйл хангалуун байсан ч Фидел болон түүний дүү Равел Кастро нар бүр бага наснаасаа эхлээд өөрсдийн улс орны асуудалд бухимдан өсөж торонцохсон байна. Түүний дүү Равел Кастрогийн хувьд ахаасаа ч илүү ясны коммунист нэгэн байв. Равел залуудаа зүүн Европод очиж, залуу коммунистуудын бүлхэмд идэсэж, мөн КГБ-ийнхэнтэй маш дотн харилцаатай байв. Харин Фиделийн хувьд тэрээр 1951 онд Хавана хотод хуулийн сургууль төгссөн бөгөөд сургуулаа төгссөнийхэн дараа тэрээр улс төрийн амьдралд идэвхтэй оролцож эхэлсэн байдаг. Тэрээр тухайн үеийн Кубын үнэн алдартны шашны намд идсэн орсон түүхтэй. Гэвч 1952 онд цэргийн дарангуулагч Фелгунсио Батисто төрийн эрх мэдлийг атгасны дараагаар Фидел Кастро зэвсэг тэмцэл бол энэ улс орныг өөрчлөх, цаашлаад хувьсгал хийх цорын ганц арга зам хэмээн итгэсэн байдаг. Улмаар 1953 оны 7-р сард Фидел 125 хүний бүрэлдэхүүнтэй зэвсэгт бүлэглэлийн хамтаар Кубын цэргийн бааз руу гинтийн дайралт хийв. Иймхүү Кастрогийн хувьсгал тэмцэл албый ёсоор эхэлсэн боловч харамсалтай нь ядарч байгуулж чадсангүй. Иймхүү дайралтын улмаас түүний ихэнх хамтран зүтгэгчд алагдж, харин Фидел цэргийнхэнд баривчлагдсан 15 жилийн хорих ялыг шүүхээс сонссон юм. Тэгвэл түүний хамгийн анхны зэвсэг тэмцэл хийсэн иймхүү 7-р сарын 26-ны өдрийг Куб улсын хувьд ариун өдөр хэмээдэг бөгөөд өнөөдрийг хүртэл ард иргэд баярын өдөр болох нь тэмдэглэсээр байна. Улмаар 1955 оны 5-р сард буюу Фиделийг шоронд орсноос 2 жилийн дараа түүнийг суллахыг шаардсан ард иргэдийн эсэргүүцэл идэвхжиж эхэлсэн тул дарангуулагч Фелгунсио Батисто түүнийг албан ёсоор өршөөл үзүүлэн судалсан байдаг. Гэвч түүнийг олон нийтийн өмнө үг хэлэх эрхийг нь хязгаарлсан бөгөөд Батистагийн нууц цагдаагийнхан Фиделийг мөрдөн мөшгсөөр байсан тул тэрээр арга буюу Мексик улсыг зорьсон байна. Харин Кастрог Мексикт амьдарч байх үеэр Батистагийн дэглэм дах Кубын иргэдийн аж амьдрал өдрөөс өдөрт уруудан дордож эхлэв. Хүн болгон цэргийн дарангуулагчийг үзье ядах болов.
Улс орон бүхэлдээ түүний эсрэг босход бэлэн болсон байна. Харин Батиста өөрийг нь эсэргүүцсэн бүхнийг нууц цагдаанараа илгээн хаа байгаа газраас нь хулгайлж улмаар тагнуулын байран дотор хөнөөдөг болов. Харин хөдөө нутагт зарим тосгодыг бүх хүн амийнх нь хамтаар устгах үзэгдэлч мэрсэр тохиох болсон байна. Ард иргэд түүнийг эсэргүүцсэний учир нь Батиста Америк нэгдсэн улсын бизнесийн бүлэглүүдийн гар хөл тэдний нохоо болсон байв. 1958 он гэхэд Америк нэгдсэн улс нь Кубын нийт бизнесийн бараг 70-аас дээш хувьд нь эзэн суугаад байсан төдийгүй нийт импортын 75%-ийг Америк нэгдсэн улс дангаараа бүрдүүлж байв. Кубын эдийн засгийн хамгийн чухал салбар болох элсэн чихрийн бизнес нь 100% Америк бизнесменүүдийн гарт төвлөрөөд байв. Гэвч угаас үнцэрхэг үзэлтэй Фидиал Кастрогийн хувьд түүний их орон Америк нэгдсэн улсын бизнесийн ашиг сонирхлын бүлэглүүдийн гүн самарт орж байгаа явдлыг тэрээр зүгээр хараасууж чадхаа болов. Ингээд тэрээр 1956 онд Мексик улсад байхдаа Кубыг дарангууллаас чөлөөлж аврах болно хэмээн өөрөө өөртөө андгаа өргөсөн байна. Батистагийн хувьд тэрээр өөрийн тагнуулуудыг тухайн үед Фидиал Кастро руу илгээгээгүй боловч тэрээр Мексикийн ирэх баригчдад хамдан Фидиалыг ажиглаж байхыг тэднээс хүссэн байдаг. Улмаар Фидиалийн дүү Равел Кастро болон өөр олон тооны хувьсгалч үзэлтэй залуус Мексикт очиж Фидиалтай нэгдэж эхлэв. Цэжиг бүхий хүмүүс эргэлдэх болсон тул Мексикийн засгийн газрын зүгээс Фидиалд шахалт үзүүлэн түүнийг Куб руу өөрийн тайлан тогтмол явуулж байхыг анхааруулав. Иймээс Фидиал өөрийн 81 хамтран зүтгэгчдийн хамтаар жижиг завинд бөөнөрөө чихэлт нь сууж 1956 оны 12 дугаар сард өөрийн хувьсгалт тэмцлийг дахин эхлүүлэхээр Мексикээс Куб улсыг зорив. Мэдээж хэрэг энэ үйл явдлыг Мексикийн засаг захиргаа Кубын засгийн газарт мэдгдсэн байв. Үүний улмаас 4 хоногийн дараа тэд Куб улсад хүл тавих үеэр тэднийг Кубын армийнхан хүлээж байсан бөгөөд тэднийг завинаас буумаг цотолтонд оруулан гинтийн дайралт хийсэн байдаг. Нийт 82 босогчоос ердөө 16 хүн тус дайралтаас амьд үлдэж чадсан юм. Улмаар Фидиал түүний дүү Равел болон бусад амьд үлдсэд уул руу зохтон орс сургагүй алга болцгоосон байна. Гэвч тэдгээр 16 хүн 2 жилийн дотор 100,000 хүнтэй айрын байгуулж чадсан юм. Тэдний дунд Аргентин улсаас ирсэн залуухан эмч Эрнесто Че Гуэра хэмээх нэгэн байв. Фидиал болон Че Гуэра нар цаг хугацааны ирэхээр маш сайн найзууд болцгоосон юм. Чегийн хувьд тэрээр марксист-ленинист үзэл санаатай нэгэн байсан боловч зөвлөлт холбоот улсад тэмч тааламжтай ханддаг нэгэн байсангүй. Батистагийн хувьд Фидиалийн зэвсэгт босогчдыг устгахын тулд хэд хэдэн удаагийн цэргийн ажиллагаа зохион байгуулсан боловч ууланд нуугдсан босогчдыг олж бүхэлд нь устгахна гэдэг амаргүй байв. Улмаар 1958 оны зун Батиста томоохон хэмжээний цэргийн дайралтыг Кастрогийн ууланд нуугдсан хувьсгалчдын хооронд руу хийв. Гэвч бүс нутгийн оршин суугчид бүгд Кастрогийн талд байсан тул тэд цэргүүдийн мэдээллийг сайн дураараа хувьсгалчдад өгснөөр өөрсдөөсөө хамаагүй олон тооны цэргүүдийг ухрааж ялалт байгуулж чадсан байдаг. Үүний дараагаар өөр хэд хэдэн удаагийн цэргийн дайралт хийсэн боловч тухай бүрт Кубын арм Кастрод ялагдал хүлээсээр байв. Үүний улмаас Кубын цэргүүдийн ирч хүч сэтгэл зүй уналтанд орж байлдах дур хүсэлгүй болон хувирцгаалсан байна. Мөн цэрэгт идсэхгүй байх, цэргээс оргох үзэгдэл газар авч эхэлсэн бөгөөд энэ үеэр Кастро уулнаас бууж ирэн ардын жижиг хотууд руу өөрийн сөрөг дайралтыг хийж эхэлсэн байдаг. Нэг ёсондоо нийслэл хотыг эзлэхийн тулд эхлээд замд таарсан жижиг хотуудыг эзлэж эхэлсэн байна. Гэвч Кастро эцсийн бүлэгт ялалт байгуулахын тулд түүнд нэмэлт хангамж болон тусламж хэрэгтэй байв. Иймээс Кастро зөвлөлт холбоот улсын дэмжлэгийг авахаас өөр аргагүй болсон бөгөөд 45 жил үргэлжилсэн хүйтэн дайны хамгийн эгцэгтэй мөч ингэж эхэлсэн байдаг. Батистагийн дэгдлийн үед Кастрогийн босогч цэргүүд дарангуулагч Батистагийн цэргүүдтэй партизаны дайны тактикаар тун амжилттай тулалдаж байсан боловч сум зэвсгийн нөөц үнэхээр хомс байв. Иймээс Кастро Кубын хувьсгалт ялалт байгуулахаас нэг жилийн өмнө тэрээр анхудаа зөвлөлт холбоот улсын дэмжлэгийг авах амаргүй шийдвэр гаргасан байдаг. Уг нь Кастрогийн хувьд өөрийн хувьсгалыг аль нэг хүчирхэг гүрний дэмжлэггүйгээр хийхийг хүсэж байсан бөгөөд учир нь хэрв дэмжлэг авсан хувьсгал ялалт байгуулах бол тухайн улсын нөлөө Кубад тогтож мэднэ хэмээн тэрээр ихэд болгоомжтойч байв. Гэвч түүнд үнэхээр тусламж хэрэгтэй байсан бөгөөд Москвагийн зүгээс Куб улсад коммунист хувьсгал хийхийг бүрэн дэмжинэ гэдгийг тэрээр маш сайн мэдж байв. Ингээд 1958 оны 12 дугаар сард Москва хотод болсон коммунист намын бүгд хурлаар Кубын хувьсгалч Кастрод зөвлөлтийн зүгээс зэвсгийн тусламж олгох шийдвэр гаргасан байдаг. Гэвч тухайн үеийн зөвлөлт холбоот улсын удирдагч Никита Хрушевийн хувьд тэрээр яг үнэндээ Кубын асуудалд нэг их анхаарал хандуулахгүй байв.
Тэрээр Кубиг чухал асуудал биш хэмээн үзсэн юм. Гэвч Хрушев, Кастро болон Че Гуэра нарын хийж буй хувьсгалд дэмждэг үзүүлснээр зөвлөлт холбоотулсан Өмнөд Америк болон Төв Америкт өөрийн нөлөөллийн бүсийг бий болгох давуу тал олдно хэмээн итгэсэн байна. Ингээд Хрушев дэлхийн 2-р дайнд Германаас оцтолсон хуучны зэвсэглүүдийг маш нууцаар Кубийн хувьсгалчдад илгээсэн байдаг. Зөвлөлтийн зүгээс Чехословакт байрлах зэвсгийн хувийн компанид энэ бүх зэвсгийг худалдаж байна гэх нэрийн дор үнгүй өгсөн бөгөөд улмаар Чехословакийн компани Коста Рика руу хууль ёсны дагуу экспортлож харин тэндээсээ Куб руу зэвсгийг нууцаар тээвэрлэсэн байдаг. Тэгвэл Батистагийн ард мэдээч хэрэг Америк нэгдсэн улсын бизнесменүүд байна гэдэг нь үнэн хэрэгтээ Америк нэгдсэн улсын засаг захиргаа байгаа гэдэг нь хэн бүхэнд ойлгомжтой байв. Ингээд зэвсэг илгээгдсэн мэдээг Америк нэгдсэн улс хүлээн авснаар Америк нэгдсэн улсын тагнуулын төв газар Кубад коммунист хувьсгал явагдах гэж байна гэх цочроо авч үйл ажиллагаагаа эрчимжүүлсэн байдаг. Ингээд 1958 онд Америк нэгдсэн улсын тагнуулын төв газраас Кастрогийн өсөж төрсөн тосхон руу тусгай агентүүдийг илгээсэн бөгөөд тэд тухайн бүс нутгийг судалж Кастрог коммунист болоход нөлөөлсөн хүчин зүйлсүүдийг судалж эхэлсэн байна. Харин тухайн баг их орондоо эргэж ирээд Кастрог хувьсгалч биш бөгөөд үндэсний үзэлтэй нэг Кубийн ард иргэдийн эрх чөлөөг хамгаалахын төлөө явж байгаа бөгөөд олон улсын коммунист байгууллагуудтай ямар нэгэн байдлаар хамаагүй буюу Кастрог коммунист биш хэмээн дүгнэсэн байдаг. 1958 оны 12-р сарын 31-ний өдөр Батисто Кастрогийн хувьсгалчдыг цогсоох аргагүй болсноо ухаарч олон сая долларыг бэлнээр аваад нийслэл Хавана хотыг орхин зогтов. Харин маргааш нь буюу 1959 оны эхний өдөр Фидиасийн төрсөн дүү Рауль Кастро өөрийн хувьсгалч цэргүүдийг дагуулсан нийслэл Хавана хотод нэр төртэйгээр орж ирэв. Ард иргэд тэднийг аврагч чөлөөлөгч хэмээн ухтаж авцгаасан юм. Харин энэ үеэр Фидиас Кастро өөр газар засгийн газрын цэргүүдийн эсрэг тулалдаж байсан бөгөөд тэрээр 7 хоногийн дараа өөрийн биеэр нийслэл хотод очин ялалтын амтыг амссан байдаг. Энэхүү төрийн дээд эрх мэдэлд хүрсэн Фидиас Кастро өөрийн засаглалын эхний жил гэхэд нийт 1500 гаруй цоо шин хуйлуудыг баталсан байдаг. Тэрээр цалин тэтгэврийг нэмэгдүүлж, татврыг бууруулж, улмаар гадаадын иргэдийн эзэмшилт байсан олон тооны тарен талбаанууд болон газруудыг хураан авч өөрийн ард иргэдэд таран өгөв. Улмаар 1960 он гэхэд Куб улсад байсан гадны бүх хөрөнгийг улсын өмч болгон хураан авв. Үүний улмаас тус улсад бизнес хийж байсан Америк нэгдсэн улсын бизнесменүүд бүгд хөөгдснөөс гадна Кубийг атгаж байсан Америк нэгдсэн улсын казинонууд мөн Кубийг дамжин өнгөрөх болон аюулгүй база болгон байрлаж байсан Америк нэгдсэн улсын зохион байгуулалттай гэмт бүлэглүүд гээд бүгд Кубээс хөөгдөн гарцгаасан байдаг. Мөн тэрээр Кубээс зугатаж амжилтгүй үлдсэн дарангуйлагч Батистагийн холбоотнууд хамтран зүтгэгчдийг бүгд Түүнчлэн Америк нэгдсэн улстай дайсагнагдсан харилцаатай байхыг хүсээгүй тул Вашингтон дахь эрх баригчдтай найрсаг харилцаа тогтоож 1959 оны 4-р сард Америк нэгдсэн улсын хэд хэдэн хотуудаар айлчлал хийсэн байдаг. Түүний тус айлчлалын үеэр Америк нэгдсэн улсын тагнуулын төв газрын албаны хүмүүс Кастротой нууц уулзалт хийсэн бөгөөд тэд Кастрогийн засгийн газарт коммунистууд байна. Бид чамд тэдгэр коммунистуудыг илрүүлж засгийн газраас хөн зайлуулахад чинь туслах болно хэмээсэн бөгөөд нэг ёсондоо Кастрогийн засгийн газартай хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. Мөн Америк нэгдсэн улсын хэвлэлүүд түүнийг болон түүний дүүг коммунистууд уу хэмээн асуусан байдаг. Тэрээр хариуд нь үгүй хэмээн хариулсан юм. Америк нэгдсэн улсын эрх баригчид болон тагнуулын төв газрынхан Кастрог их оронч нэгэн болохоос биш коммунист хэмээн октосоо төсөөлөөгүй байв. Кастроч тэдний санавта зөвшөөрсөн бөгөөд тухайн ондоо хэд хэдэн удаа тагнуулын төв газрын төлөөлөгчдө Куб улсад очсон бөгөөд улмаар тухайн оны сүүл гэхэд Кастрог тэд өөрсдийнх нь төсөөлж байсантай адил нэгэн биш болохыг ойлгоцгоо. Ингээд тэд түүнийг хороох ёстой хэмээх шийдвэрт хүрсэн байдаг. Харин энэ үеэр түүний дүү Рауль Кастро Кубийн армийн ерөнхий командлагч болсон бөгөөд тэрээр нууцаар Москвад очиж Кубийн зэвсэгт хүчинд зөвлөлт холбоотулсан дэмжлэгийг авах хэд хэдэн хэлэлцээрт гарын үсэг зурсан юм. Хрушевийн зүгээс тэрээр хэлсэндээ хүрч Испани коммунистуудыг Куб руу илгээж Кубийн зэвсэгт хүчнийг марксист үзэл санаа бүхий мэрэгчлийн айрын болгох ажиллагааг эхлүүлсэн байна. Гэвч энэ үеэр ахдүүсийн дунд зөрчил үүсч эхлэв. Фидиасийн хувьд тэрээр өөрийн улсыг бие даасан байдлаар хөгжүүлэхийг хүсч байсан бол түүний дүү Рауль Кастро зөвлөлтийн нөлөөг Куб улсад нэмэгдүүлэх бодлого баримтлаж байв. Мөн зарим их сурвалжууд дээр бичигтээ Фидиасийг өөрийн дүүгийн хийж буй зүйлс зөвлөлт холбоотулстай дотносож байгаа явдалд гаднаа эсэргүүцэж байгаа мэт боловч дотоод түүнийг дэмжиж байсан хэмээн бичсэн байдаг.
Улмаар Кубын засгийн газрын зүгээс зөвлөлт холбоот улсад ирсэн чихэр нийлүүлэх болсон бөгөөд хариуд нь зөвлөлтийн хөдөө аж ахуйн техникүүд болон ажилтнуудыг оруулж ирэх гэрээ байгуулахаар ажиллаж эхлэв. 1960 оны 2 дугаар сард зөвлөлтийн төлөөлөгчд Кубад хүрэлцэн ирж, хоёр орны хоорондын худалдааны гэрээнд гарын үсэг зурцгаав. Түүний уг үйлдэлээс болоод Америк нэгдсэн улсын засаг захиргаа Фидел Кастрог иргэдцээгүйгээр коммунист нэгэн гэдгийг шууд хүлээн зөвшөрсөн байдаг. Иймхүү Фидел Кастрогийн хувьд өөрийг нь устгахыг ирмэлцэж буй Америк нэгдсэн улсын ил болоод давт занал хийхээс зайлсхийж тэсэж үлдэх их үйл хэрэг эхэлсэн юм. 1960 оны 2 дугаар сард Куб болон зөвлөлт холбоот улсын хооронд тогтвортой худалдааны гэрээ байгуулагдсан бөгөөд нөгөө тавд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дуайт Айзенхауэр Кастрог Америк нэгдсэн улсын аюулгүй байдлаас занал хийж байна хэмээн зарлав. Улмаар тэрээр 3 дугаар сард Америк нэгдсэн улсын тагнуулын төв газраас Кубад төрийн эргэлт хийх гэж буй Кастрогийн дэгдмийг унгах гэж буй нууц мэдээллийг олж авсан байна. Энэхүү Кубад хавтлах хийх төлөвлөгөөг Америк нэгдсэн улсын тагнуулын төв газрын захирал Алан Дулис өөрийн биеэр боловсруулсан гаргасан юм. Түүний төлөвлөгөө нь Кастрогийн хамгийн их хүсч буй байлдааны нисэх онгоцнууд дээр тулч ажиллах төлөвлөгөө байсан юм. 1959 оны 11-р сард Британий Америк нэгдсэн улсад суух онц бөгөөд бүрийн эрхэд Итчин сайд Америк нэгдсэн улсын тагнуулын төв газрын дарга Алан Дулистэй уулзсан уулзалтын тэмдэглэл байдаг бөгөөд уг тэмдэглэлд Америк нэгдсэн улсын засаг захиргаа Британийг Куб улсад сөнөгч онгоц худалдахгүй байхыг шаардсан байдаг. Хэрэв Британи Кубад онгоц худалдахгүй бол Куб зөвлөлт холбоот улсаас эсвэл социалист блокийн орнуудаас нисэх онгоц худалдаж авах болно. Харин Куб ийм алхам хийсэн тохиолдолд Америк нэгдсэн улс нь Кубыг аль биесээр өөрсдийн дайсан, өөрсдөд нь занал хийж байна хэмээн үзэх бөгөөд Куб руу цэргийн хүчээр дайран орох томоохон шавтаг болно хэмээн тус протоколд бичсэн байдаг. Гэвч Британий засаг захиргаа Америк нэгдсэн улсын тагнуулын төв газрын шаардлагыг эсэргүүцэж Кубад нисэх онгоцнуудыг худалдаалсан юм. Иймээс Америк нэгдсэн улсын тагнуулын төв газар өөр төлөвлөгөө хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд тэд Кубын дөрвөгчдөөс бүрдсэн цэргийн дивизийг байгуулж тэднийг өндөр нууцлалтаагаар тусгаалan бэлтгэж эхэлсэн байна. Тэдгээр бэлтгэгдсэн цэргүүд Кубын иргэд газардаж Кастрогийн чухал ханган нийлүүлэлтийн шугамыг өөрийн гарт оруулж улмаар Америк нэгдсэн улсын цэргүүд газардах боломжийг бүрдүүлэх даалгавартай байв. Гэвч тухайн үед Кастрогийн нэр хүнд зөвхөн Куб төдийгүй өмнөд Америкийн маш олон орны ард иргэдийн дунд түгэн дэлгэрэд байсан бөгөөд иргэд түүнийг чөлөөлөгч баатар хэмээн үзэж байв. Энэ ч утгаараа өмнөд Америк даяар бүхэлдээ Кубын тагнуулын байгууллагад мэдээлэл өгдөг маш олон тооны сайн дурын хүмүүс амьдарч байсан юм. Бүр Куб руу дайралт хийхэд цэргүүдийг нууцаар бэлтгэж байсан Гватемалт хүртэл Кастрогийн талыг баримтлагчд Кубад мэдээлэл өгөгчд амьдарч байсан юм. Тэдгээр хүмүүсийн нэг нь Доминго А. Мучастеги хэмээх энэ нэр бөгөөд тэрээр Гватемалт амьдардаг Кубын суурин тагнуул байв. Тэрээр Америк нэгдсэн улсын зүгээс Куб руу дайралт хийх гэж байгаа мэдээллийг өөрөөр хэлбэл Гахаан булангийн тулаан хэмээх нэрээр түүхэнд мөнхөрсөн үйл явдлыг урдчилсан Кубын талд мэдээлсэн нэг юм. Мөн Америк нэгдсэн улсын Майамид амьдардаг Куб иргэдч гэсэн Куб улсыг асар их мэдээлэлээр тухайн үед хангаж байв. Ерөнхийдөө дайралт ирнэ гэдгийг Кастро мэдээлэгчдийн тусламжтайгаар мэдсэн боловч 1961 оны 4-р сарын ихэр гэхэд тэрээр яг хаан дайралт хийхийг октосоо мэдэхгүй байв. Гэтэл энэ үеэр Америк нэгдсэн улсын Майамид байрлаж байсан Кубын тагнуулын ажилтан дайралт 4-р сарын 17-ны өдөр болно гэдгийг байрлалынхан хамтаар мэдээлсэн юм. Кастро энэ үеэр Америк нэгдсэн улсыг Кубын эсрэг бүрэн хэмжээний цэргийн ажиллагаа хийх гэж байна хэмээн айсан бөгөөд тэрээр Москвагийн эрх баригчдад хандаж өөрсдөд нь туслахыг хүсэв. Гэвч цөмийн зэвсэгтэй зөвлөлт холбоот улсан мөн адил цөмийн гүрэн Америк нэгдсэн улстай Куб хэмээх жижиг арлаас болж дайтах цаашлаад цөмийн дан хийхээс маш их болгоомжлж байсан тул тэд энэ асуудалд орхоос татгалцсан байдаг. Мөн нэмээд хэлэхэд Кастро өөрийн Кубад хийсэн хувьсгалаа коммунист хувьсгалч гэж тухайн үедээ зарлаагүй байсан тул зөвлөлтөд тэднийг өөрсдийн цусаар хамгаалах ямар ч сонирхол байсангүй. Америк нэгдсэн улсын тагнуулын төв газраас дайралт болохоос 2 хоногийн өмнө Кубын төрийн талбайтай нисэх онгоцнуудыг Куб руу илгээж, Кубын цэргийн баазуудад байрлаж буй нисэх онгоцнуудыг устгахаар илгээсэн бөгөөд тэд Кубын ард иргэдийн оюун санаанд Кастрогийн өөрсдийнх нь цэргүүд өөрсдийнх нь эсрэг байлдаж байна гэх мессежийг хүргэж сэтгэл зүйн тогтворгүй байдал үүсгэхийг зорьцохсон байдаг. Гэвч Америк нэгдсэн улсын уг төлөвлөгөө амжилт олоогүй юм. Агаарын дайралтын улмаас мэдээж олон хүн амиа алдсан бөгөөд маргааш өдөр нь Фидел Кастро хайртай дотны хүмүүсээ алдаж уурлаж бухимдсан иргэдийн өмнө гарч Куб улсын зөвлөлт холбоот улстай аль биесээр холбоотон болох болно. Куб улс өнөөдрөөс эхлэн коммунист буюу марксист-ленинист улс болох болно хэмээн аль биесээр мэдэгдсэн байдаг.
Ийнхүү зөвлөлт холбоот улсын Америкийн нэгдсэн улсын тусламжтайгаар Кубиг албан ёсны коммунист улс болгож, мөн нөгөө талаараа Америкийн нэгдсэн улс өөрсдийн болчингүй байдлаас болж Кубиг коммунизм руу шууд түлхсэн юм. 1961 оны 4-р сарын 17-ны өдөр Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газрын нууц төлөвлөгөөн үүрээр Кубийн өмнөд хэсэгт байрлах гахаан булан хэмээх иргэд ихсэв. Кастро энэ үеэр хангалттай мэдээлэлтэй байсан тул бараг хагас сая гаруй хүнтэй айрам, мөн сайн дурын иргэдээс бүрдсэн томоохон дивизийг тухайн бүс нутагт байрлуулж амжилтсан бөгөөд тэд асар их хүний хүчээр хатан довтлогчдыг ердөө 72 цагийн дотор буулгаж авав. Кубийн талаас дөнгөж 150 хүн уг тулаанд алагдсан юм. Харин хавдагч тал 1500 гаруй хүнтэй дайрсан бөгөөд Кубийн зэвсэгт хүчин тэднээс 120 хүнийг нь устгаж, үлдсэн 1300 гаруй хүнийг амьдаар нь баривчилсан байдаг. Ийнхүү Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газрын цэргийн хүчээр Кубийг эзлэх төлөвлөгөө бүтэлгүйтэж, мөн арт иргэдийнхэн дунд Кастрогийн эсрэг үзэл санаа дэлгэрүүлэх төлөвлөгөөч хамтдаа бүтэлгүйтсэн юм. Кубийн тагнуулын байгууллага үйл ажиллагаагаа эрчимжүүлж, улс орон даяар Америкийн нэгдсэн улсын тагнуулууд байж болох үйс 20,000 гаруй хүнийг баривчлав. Кубийн засгийн газрын гишүүд Кастрод хандан, Кубийн тагнуулын байгууллагын хүчин чадал сулд ороо байгаа бөгөөд зөвлөлт холбоот улсын КГБ-ийн тусламжийг авахыг санал болгож эхлэв. Кастро ч нэгэнтээ Америкийн нэгдсэн улсаас өөрсдийгөө хамгаалахын тулд зөвлөлтийн холбоотон болохоор эргэлт буцалтгүй шийдсэн тул тэрээр зөвшөөрч, зөвлөлт холбоот улсаас дээд тушаалын олон тооны тагнуулын ажилтнууд Кубад ирж, тэд Кубийн тагнуулын байгууллагад ажиллаж эхэлсэн байна. Фидел Кастро КГБ-ийн ажилтнуудыг эх орондоо оруулж ирснээр өөрийн дотоодын тагнуулын байгууллагын мэрэгжилтнүүдийг КГБ-ийн арга техникээр сургаж, өөрсдийн гэсэн КГБ-тэй болох төлөвлөгөөтэй байв. Харин энэ үеэр Америкийн нэгдсэн улсад өөрсдийн нууц төлөвлөгөө бүтэлгүйтсэн явдалд тус улсын засаг захиргаа нилээд хүнд байдалд орсон бөгөөд тухайн үеийн ерөнхийлөгч байсан Жон Кеннедигийн төрсөн дүү Роберт Кеннеди энэ явдлын хариуг заавал авах болно хэмээн андгаалав. Энэ ч утгаараа Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч өөрийн зүгээс Америкийн нэгдсэн улсын тухайн үеийн нэн тэргүүний зорилт нь Фидел Кастрог устгах явдал хэмээн зарласан байдаг. Харин Кубийн удирдагч Кастрогийн хувьд тэрээр гахаан булангийн тулаанаас ердөө 4 сарын дараа гэхэд Америкийн нэгдсэн улсын хийсэн уг дайралтыг уучлаж, тэрээр Америкийн нэгдсэн улстай харилцаагаа засахыг хичээж эхэлсэн юм. Тэрээр уг ажлынхаа хүрээнд өөрийн найз Че Гуэраг Америкийн нэгдсэн улс руу илгээж тус улсын албаны хүмүүстэй уулзсуулав. Че Гуэратай уулзсан Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчд ерөнхийлөгч Кеннедид хандаж, Че Гуэра Куб улс нь зөвлөлтийн нөлөөнөөс гарахыг ирмэлсэж байна. Америкийн нэгдсэн улстай найрсаг харилцаатай баймаар байна. Хэрв та бүхэн манай засгийн газрыг унгах бодлоо таягдсан хайвал бид зөвлөлтийн нөлөөнөөс гарч Америкийн нэгдсэн улстай найрсаг харилцаатай байх болно. Нэг ёсондоо коммунизмаас татгалсан хэмээн хэлсэн байдаг. Харин энэ явдал нь Жон Кеннедигийн хувьд яг эсэргээр нь ойлгогдсон бөгөөд тэд ингэж найр тавьж байна гэдэг нь зөвлөлт холбоот улс тэдэнд туслах хүсэлгүй байгаагийн илрэл. Иймээс яг энэ цаг мөчт нь амжуулж Кастрогийн засгийн газрыг ямар ч үнээр хамаагүй устгах ёстой хэмээн үзсэн байна. Ингээд тэд Кастрог зайлуулж болох бүх аргыг эрэлхийлж эхлэв. Гэхдээ энэ явдлаас хараад байхад Фидел Кастро нь үнэн хэрэгтээ коммунистч бус, эсвэл либералч бус, тэр зүгээр л арт иргэдтэй улс орныхон төлөө зүтгэхийг хүссэн энгийн нэгэн их оронч нэгэн байсан бөгөөд том гүрнүүд түүнийг аль нэг үзэл суртал руу хүчээр тухайн үед түлхэж байсан гэдгийг шууд ойлгогддог. Ингээд Кеннеди 1962 оны хавар Мүүн Гүүс хэмээх тусгай ажиллагааг эхлүүлв. Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газраас Куб улсад хордон сүтгэх ажиллагаа, дэлбэрэлт алдалгуудыг үлдэж, ард иргэдийн сэтгэл зүйг тогтворгүй байдалд оруулах буюу сэтгэл зүйн дайныг эхлүүлсэн юм. Мөн Куб улсад худалдааны хориг тогтоосон байдаг. Газар сайгүй үүмэн самун дэгдэж байсан тул энэ удаа Кубийн тагнуулын төв газар нь өөрийн засгийн газар болоод Кастрогийн оршин тогтнолын хамгийн гол хүчир болон хувирсан юм. Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газраас Кастрогийн хамаатнууд, найз нөхөд, ойрын хүмүүст нь хүртэл ихээхэн хэмжээний мөнгө санал болгож, Фиделийг устгуулахаар ятгаж эхэлсэн байдаг. Харин Америкийн нэгдсэн улсын энэ бүх хүчин чармайлтууд, мөн эдгээр бүх хүчин чармайлтууд нь ар араасаа бүтэлгүйтэж буй явдлыг Москвагийн зүгээс анхааралтай ажиглалсаар байв. Ингээд зөвлөлтийн төрийн тэргүүн Никита Крушев нэгэн боломжийг эндээс олж харсан нь тэрээр өөрийн армиг, өөрийн зэвсгийг Америкийн нэгдсэн улстай маш ойрхон цайнд байрлуулах боломж байсан юм. Зөвлөлтийн КГБ-ийн төлөөлөгчд Никита Крушевт хандаж Америкийн нэгдсэн улсын зүгээс Куб руу хоёр дахь удаага, гэхдээ энэ удаа бүрийн хэмжээний дан эхлүүлж магадгүй гэх мэдээг хүргэсэн байна.
1962 оны 4-р сард Кастро өөрийн найз Че Гуараг Москва руу илгээв. Тэрээр Зөвлөлт холбоот улсаас илүү их цэргийн дэмжлэг хүсэх даалгавраар явсан юм. Харин уг улсдаа сарын дараа Хрушев Кубин талд зөвлөлтийн стратегийн цөмийн пуучингуудыг Кубин нутагт байрлуулах саналыг хүргүүлв. Уг мэдээг сонсоод ихэнх хэсэгт Фидиэл ийм төрлийн зэвсгийг өөрсдөд нь хэрэггүй бөгөөд Зөвлөлт холбоот улсын Куб улсыг өөрийн Варшавын гэрээний орнуудад гишүүнээр эзсүүлэхэд хангалттай. Ингэсэн тохиолдолд Америкийн нэгэн улс Куб руу хавдаж чадахгүй хэмээн тэрээр хэлсэн юм. Гэвч Хрушев эдгээр пуучингууд нь Кубыг аюулгүй байлгах болно хэмээн өөрийнхөөрөө зүтгэсээр байв. Мөн Фидиэлийн төрсөн дүү Равул болон Че Гуэра нар Хрушевийн саналыг зөвшөөрсөн дээр хэмээн түүнийг ятгасан тул эцсийн байдлаар Фидиэл зөвлөлтийн пуучингуудыг барьшуулахыг зөвшөөрсөн байдаг. Харин ганц нөхцөл нь Кубад байрлах цөмийн байгууламжууд нь Кубын засгийн газарт мэдээлэл тайлангаа эрт тодор өгч байхыг шаардсан юм. Мөн тэрээр хэрэв зөвлөлтийн цөмийн пуучингуудыг байрлуулбал Америкийн нэгэн улс өөрсөдтэй нь хэлэлцээр хийж эргээд хэвийн харилцаатай болж магадгүй хэмээн бодсон байдаг. 1962 оны 9-р сард зөвлөлтийн онгоцнуудад цөмийн пуучингуудыг өндөр нууцлалтаагаар далаагаар тавирсан Куб улсад хүрэв. Мөн зөвлөлтийн тал цөмийн зэвсгийн хамтаар улаан армийн 40,000 гаруй дайчид болон зэвсгийн зөвлөлхүүдэд ч хамтд нь илгээсэн байдаг. Зөвлөлтийн талаас Кубад цөмийн зэвсэг хүргэсэн гих мэдээгээ маш сайн нууцлахыг Кубын тавд даалгасан боловч Кубын тагнуулын байгууллагын агентууд Майами дахь Кастрог эсэргүүцэгч Куб гаралтай иргэдэд зориудаар уг мэдээг дэлгэсэн байна. Учир нь Америкийн нэгдсэн улс энэ талаар мэдэх нь Кубын хувьд илүү ашигтай байв. Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа уг мэдээг сонсоод эхэндээ үнэхээр итгэж өгсөнгүй. Улмаар 10-р сарын 17-ны өдөр Америкийн тагнуулын нисэх онгоцнууд Кубын тэнгэрт эргэлдэж, мөн Гватемал дахь Америкийн нэгдсэн улсын цэргийн ангиуд байлдааны ажилханд шидчихв. Хариуд нь Куб улсад онц байдал зарлаж, бүх нийтээрээ дайны байдалд шилжсэн байна. Ингээд 10-р сарын 22-ны өдөр ерөнхийлөгч Кеннеди зөвлөлтийн цөмийн пуучингууд Кубад ирсэн мэдээг ард түмэндээ ив тодор зарлав. 10-р сарын 26-ны өдөр Америкийн нэгдсэн улсын Атлантын далайдах тэнгисийн флот Куб руу бүрэн хэмжээний дайралт хийх гэж байгаа мэдээг Кубын тагнуулын ажилтнууд олж илрүүлв. Кастро ихэд хүнд байдалд орж, Хрушевт хандаж, Америкийн нэгдсэн улсыг цохилт өгөхөөс нь урьдж, Америкийн нэгдсэн улс руу цөмийн цохилт өгөхийг Кастро түүнес хүсэв. Дэлхийн ертөнцийн цөмийн дайны хүлт нэрвэгтгэхэд хитгэн өдөр, магадгүй хитгэн цаг дутуу байв. Нөхцөл байдал урд хочод байгаагүйгээрээ муудав. Хүн төрлөختн өөрөө өөрсдийгөө мөхөх нь баггүй болж эхэлсэн юм. Гэтэл тухайн оны 10-р сарын 28-ны өдөр Никита Хрушев Кубдах цөмийн зэвсгүүдэд эргүүлсэн татна гэдгээ Америк нэгдсэн улсад мэдэгдэв. Тэрээр уг мэдээлэл радиогоор нээлттэй хийсэн бөгөөд дэлхийн даяар тэдний дотор Фидиэл Кастроч мөн уг мэдээллийг сонсож байв. Фидиэл уг мэдээллийн дараа ихэд уурлаж, Куб улсыг их гүрнүүд өөрсдийн зөрчилдөөний талбар, өөрсдийн тоглоом болгон ашиглаж байна хэмээн ууртай мэдээлэл хийв. Улмаар Хрушев өөрийн улс төрийн 1-р орлогч Анастас Микояныг Куб руу илгээв. Тэрээр Кастрог тавьшруулах нэн тэргүүний зорилготой байв. Гэхдээ түүнд бас өөр нэгэн давт зорилго байсан нь Кубад барьсаж байсан зөвлөлтийн цэргийн удирдлагуудын амийг нь татуулах зорилго байсан гэдэг. Учир нь тэд зөвлөлт холбоот улс нь Кубыг зүгээр л наймаавчсан гэдэгтээ санал нийцгэж байсан юм. Тэрээр өөрсдийн Куб дахь цэргийн дарга нарыг ч мөн тавьшруулах нь хамгийн чухал ажил байв. Хрушевийн Куб улсад цөмийн зэвсэг байрлуулж, улмаар генетик хүсэр хайсан нь үнэн дээр маш олон хүнд таалагдсангүй. Мөн тухайн үед зөвлөлтийн хэд хэдэн сонин хэвлэлүүдээр Хрушевийг буруутгасан мэдээ ил тодор нийтлэгдэж эхлэв. Анастас Микояныг Кубад буусны дараагаар Кастро түүнтэй уулзахгүй нэлээд хэд хоногийг өнгөрүүлсэн бөгөөд эцэст нь тэрээр зөвлөлтийн төлөөлөгчтэй уулзаж, Хрушев өөрийн хийсэн урвалтын шинжтэй үйлчлэхэн хариуд Куб улсад байгаа зөвлөлтийн зэвсгүүдээс нэг төрлийн зэвсгийг үлдээхийг шаардсан бөгөөд тэр зэвсэг нь агаараас хамгаалах пуучингийн цогцолбрууд байв. Уг цогцолбруудыг эзэмшснээр Америк нэгдсэн улсаас ирэх ямар ч онгоцнуудыг Кубын тал төвөггүй устгах боломжтой болно хэмээн тэрээр итгэж байв. 1963 оны ихэр гэхэд Кастро бодит байдлыг бүрэн ойлгож, өөрт нь цөөн хідэн сонголт байгааг ухамсарласан юм. Бодит байдал дээр зөвлөлтүүд тэдэнд бүх талаар туслаж, газрын тос хүртэл нийлүүлж байв. Зөвлөлтүүд тэдэнд ажилтур барихад мөн тусалж байсан юм. Гэвч харилцаа муудсны улмаас Кастрогийн бодит аюул болох Америкийн нэгдсэн улсын занл хийлэл амьдрал дээр хэрэгжих нь бүрч ойлгомжтой болж ирсэн юм. Америкийн нэгдсэн улсын тэнгисийн флот хөдөлсөн мэдээгээр зөвлөлтүүд пуучингуудаа татаж байна гэдэг нь ямар ч нөхцөлд зөвлөлтүүд Кубыг хамгаалахгүй гэсэн үг байв. Улмаар 1963 оны хавар Хрушев Кастрог Москва хотод өөрийн биеэр ирэхийг урьсан байна. Түүний явсан газар бүрт зөвлөлтийн иргэд Кастрог яг л Баатар мэтэр халуун дотор угтац хасан юм.
Пуужингийн хямрал, Хрушевийн урамт гээд олон зүйлд тохиолдсон боловч түүний сэтгэл санаа энэ удаа дээрдэж, хоёр орны нөхөрсөг харилцааг цаашид үргэлжлүүлэн хадгалах нь зүйтэй хэмээн тэрээр шийдсэн байна. 1962 оны 11-р сараас эхлэн зөвлөлтийн тал Кубин утгаас цөмийн пуужингуудаа буцаан тээвэрлэж эхэлсэн юм. Харин Хрушевийн хувьд тэрээр Кастрог Москвад ирэх үед дуудсаад Куб улс аюулгүй байх болно. Зөвлөлтийн тал АНР-тай Кубийн аюулгүй байдлын талаар ярилцаж, ядаж 1969 оны хүртэл Куб улсад АНР-ийн зүгээс ямар ч аюул занал хийдэд ирэхгүй хэмээн тохирцсон талаараа хэлсэн байна. Гэвч Кеннеди өөрийн Кубийн асуудлаар баримтлаж байсан бодлогоосоо ухраагүй бөгөөд тэрээр ерөнхийлөгчөөр дахин сонгогдож, өөрийн хоёр дахь бүрийн эрхээ хэрэгжүүлэх боломж бүрдсэн юм. Гэтэл 1963 оны 11-р сард Кеннеди алагдав. Мөн Хрушевиг коммунист нам 1964 оны 10-р сард сурдлаас нь огцруулав. Түүний орыг залхаж Леонид Брежнев зөвлөлтийн эрх мэдлийг өөрийн гарт төвлөрүүлв. Брежневийн засагтлалт ор зөвлөлт Кубийн харилцаа хэвийн найрсаг байсан боловч яг өмнөх шиг адил бас байсангүй. Кастрод зөвлөлтийн дэмждэг, зөвлөлтийн мөнгө асарыг хэрэгтэй байсан боловч тэрээр дахин зөвлөлтөд ашиглагдахгүй, уяатай нохошиг нь байхгүй гэдгээ тун тодорхой ойлгуулав. Мөн тэрээр Пуужингийн хямралын онц зүйлүүдэд Куб улс болон өөрийнх нь засгийн газар гагцгүй зөвлөлт болон АНР-ийн харилцсан дайсаг нэвтсэн үндсэн дээр аюулгүй оршин тогтнох боломжтой гэдгийг ойлгосон юм. Улмаар Кубийн тагнуулын байгууллага дотор цаашид КГБ-ийн агентууд ажиллаулахаа болов. Тэрээр Куб улсын тагнуулын байгууллага гадны нөлөөлөлгүй бие даасан байдлаар ажиллах ёстой. Зөвлөлтөөс суралцах бүх зүйлсээ суралцсан хэмээн тэрээр үздсэн байдаг. Энэ үед Кубийн тагнуулын байгууллага өөрсдийн гэсэн нууц код, өөрсдийн гэсэн системийн тогтолцоо, өөрсдийн мэдээллийн сан гэд бүх зүйлийг хэдийнэ бий болгоод байв. 1966 онд Кастрогийн дотны анд Че Гуэра хурамч паспорт ашиглан Хаванагаас Боливид хүрч очив. Тэрээр тэнд өрнөж байсан коммунист босогчдод дэмжлэг үзүүлэх зорилготой очисон юм. Улмаар 1967 онд Боливийн цэргүүд Че Гуэраг баривчлан цаазаар авав. Фидель Кастро өөрийн сайн найз, өөрийн хүрээллийн чухал хүнээ автсан юм. Гэвч тэрээр хүндэт найзынхаа үйл хэргийг үржлүүлэхийг хүсэв. Ингээд Куб улс 1960-1980 оны хооронд бүхэл бүтэн 20 жилийн турш дэлхийн өнцөг болон бүрт бодож буй дарангуулын эсрэг мөргөлдөөн дайн тулаанудад өөрсдийн цэргүүдийг тулалдуулахаар илгээсэн байдаг. Кубийн цэргүүд Никагуара, Эл Салвадор, Ангол, Этиоп, Гватемал, Гренада болон өөр бусад олон улс орнууд руу цэрэг илгээн дотоодын дайнуудад нь оролцсон бөгөөд яг үнэндээ тэрээр Че Гуарагийн хүндэтгэлт бус өөр илүү том улс төрийн шалтгаанаас бодож ийм алхмуудыг хийсэн байдаг. Учир нь гэвэл тэрээр АНР-аас өөрсдийгөө хамгаалахын тулд өөр олон вьетнамуудыг энд тэндгүй бий болгох шаардлагатай хэмээн итгэсэн юм. Вьетнамын дайн бол Вьетнамын газар нутаг дээр Вьетнамын иргэдийн цус урсан боловч яг үнэндээ зөвлөлт болон Америкийн хоорондын дайн байсан. Кастро яг энэ техникээр тогтсон бөгөөд нэг ёсондоо тэрээр АНР-тай бусдын нутаг дэвсгэр дээр прокси дайн хийж байсан юм. Энэ нь АНР-ийн шууд дайрдтаа Куб руу чиглэхээс өөрсдийгөө хамгаалах хамгийн гол хүчир нь байв. Куб улс яг л их гүрнүүдийн нэгэн ажиллаар дэлхийн улс төрийн тавцанд тогтсолт хийж эхэлсэн нь энэ. Мэдээч Кубийн дэмжин оролцож байсан дайн тулаануудад зөвлөлт холбоот улс шимэн дэмжлэг өгч байсан бөгөөд тэд зэр зевсэг техникээр араас нь хангаж байв. Гэтэл 1991 онд зөвлөлт холбоот улс задран унснаар Кубид ирж байсан эдийн засаг болоод зевсгийн бүх төрлийн тусламж зогсоход хүрэв. Кастро цор ганцаараа үлдэв. Тэрээр зөвлөлтийн талаас жил бүр ирдэг байсан 5-6 тэрбум долларын дэмжлэггүйгээр хэрхэн цаашид оршин тогтнох асуудал дээр бүх анхаарлаа хандуулсан байдаг. Хэдийгээр амаргүй амьдрал, амаргүй цаг үе, амаргүй давануудыг давсан боловч Куб улсын тусгаар тогтнол өөрийн засгийн газрыг Кастро эцсийн эцэстээ амжилттай хадгалан үлдэж чадсан юм. Мөн өнөөдөр 21-р зуун болсон хэдий Куб улсад 1960-ад онд АНР-ийн зүгээс тавьсан эдийн засгийн хориг өнөөдрийг хүртэл үргэлжилсээр байна. Эдийн засгийн хоригт орж мөн зөвлөлтийн тусламж зогссон тул иргэдийн амьдрал муудалсан боловч Куб улс хамгийн гол төсвөө өнөөдрийг хүртэл тагнуулын байгууллагадаа зарцуулсан хэвээр байна. Ингэснээр тэд өөрсдийн улс үндэстний аюулгүй байдлыг сахин хамгаалах, бодсошгүй хавтлахаас сэргийлэх сор ганц хүзэр хэмээн итгэдэг. Харин өнөөдөр АНР-ийн засгийн газарт чухал албан тушаал хашиж байсан ахмад хүмүүс Кастрог АНР өөрсдийн буруу бодлого, өөрсдийн хийсэн алдаанаасаа бодж бий болгосон хэмээн дуу нэгтээ хүлээн зөвшөөрцгөөдөг. Кастрогийн засгийн газрыг унгаах гэсэн, төрийн эргэлт хийх гэсэн, түүнийг хөнөөх гэсэн 600 удаагийн амжилтгүй оролдлого, эзлэн түрмгэлж хүчээр эзлэх гэсэн оролдлого гээд энэ бүхэн нь Кастрод эцсийн эцэст АНР бол өөрсдийнх нь дайсан, иймээс АНР эсрэг
сүрэн зогсох ёстой хэмээх үзэл номлолыг Кастрогийн дотор бий болгосон юм. Америк нэгдсэн улс түүнийг өөрсдийн хамгийн том дайсан болгож, түүнчлэн өөрсдийнхөө хамгийн гол дайсан болгосон юм. Мөн гагцгүй Америк нэгдсэн улсын энэ бүх амжилтгүй оролдлогууд нь эцсийн эцэст Кастрог ард түмнийхэн хувьд баатар болхон өргөмжлөгдөхөд хүргэсэн түүхтэй. Дэлхийн түүхэнд маш цөөн тооны үдирдэгчд Кастрогийн нэгэн ажлаар он удаан жил засаглаж чадсан байдаг. Тэрээр бүхэл бүтэн 49 жилийн турш Кубад засагсаж, бараг 40 гаруй жилд нь дэлхийн хүндрэлтний анхаарлын төв байж ирсэн нэг. Зарим нь түүнийг үзэн ядаж, зарим нь баатар хэмээн шагширдаг. Гэхдээ эцсийн эцэст Кастро коммунистч бус, либерал нэгэн ч бус. Тэрээр ердөө өөрийн улсад бий болоод байсан цэргийн дарангуулыг устгаж, ард иргэдэд чөлөөлөхийг хүссэн нэгэн байв. Гэвч цаг үе, нөхцөл байдал, их гүрнүүд түүнийг зүүн эсвэл барууны аль нэгийг сонгохоос өөр аргагүй нөхцөл байдал руу түлхэцгээсэн юм. Та манай сувгийг дэмжиж буйгаан илэрхийлэн энд харагдаж буй данс руу мөнгөн хандив илгээх боломжтой. Мэдээж таны өгч буй хандивд урамшиж, бичлэгээ илүү чанартайгаар, илүү тогтмол хийхийг хичээж ирмэлсэх болно. Дараагийн дугаараар уулзсан түр баяртай.